Mano? Oh, ben sama no, ulzi otsuke chontere? Pano? Oh, sama no, ulzi otsumono? Za, ulzi nende gorge, saham snuta. За тантай гоотон нийслэл Улаанбаатартаас удастай мэдвчилгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос холбогдсон байгаамаа. Тэгэхээр юуны юм тандаа төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэе өргөе. За энэ хүү сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны баяр дээр баяр намж хайртай ханаас нь танд зориулаад мэдвчилгээ илгээсэн байгаа юм шүү. За тэгээд сайхан ханаас нь илгээсэн мэдвчилгээг тандаа дамжуулж өгье. Юуны юм чамдаа энэ хүү сайхан өдрийн мэндийг хүргэе. Оршлон хорвоод шинэ хүн болом мэдээлж олон олон хүнийг баярлуулсан онцгой энэ өдрийн мэндийг хандаа хүргэж байна. Халуун сэтгэл хайрын балаар зүрхийг минь дөргөж хан хорвоогийн жаргал бүхнийг надаараа төсөлдөг. Чамдаа зориулаад хідэн үг холбоод шүлэг болгоод бичгий гэхээр чамааг минь магтах хөгс дэндүү цоодод болохгүй юм аа. Энэ хорвоод би чамтайгаа уулзсандаа үнэхээр дэндүү их жаргалтай байдаг шүү. Харигаа урлуулж гомдоож исэн болоочлаарэ. Амьдралын минь төшөг толгоор болсон сайхан хандаа хязгааргүй хайртай юм шүү чамдаа. Төрсө өдрийн баярын мэндийг хүргье гэдэг. Дуучин уран заяагийн дуулсан хатан зүрхний хайр гэдэг сайхан дууг танд зориулсан байгаамаа. За дараагийн дууг нь ханаас маань асуугаад хани маань дуртай нэг дууг нь явуулаарай гэсэн байгаа. Эхлээд оёла танд зориулсан дууг сонсоод эргэж толбогдъё. Энэ оронд та сонсох дуугаа бодож байгаарай. За
хэзээ зовлонгийн жавар талгад оолж хээрийн салхиша ганцаардхад минь хатамж оолж хажууд минь төссөн хань минь чамдаа минь хайртай хань минь чи нэг насны минь эрдэнэ нэмж хажирлаагүй хайр минь юм шүү сайхан хандаа төрс өдрийн барийн мэндийг хүргэж байна гэд хайртай ханаасан хамгаас хайртахан үлзий уцтай гэсэн өмтчлгээ бид дөнгөж цаг хүргэлээ зэрэг толбогдээ баноо зя уцсан тасарч хахлаа зя хамтдаа шууд эргүүлээ залгая Бано. Бано. Оо байна. Утсан тасарч байна. Баярлалаа хэрэгэд. Мм. Намжаа би ажилтаа авчаад болохгүй та. Оо тийм үү. Сүнжэн унаад байна. За ханийхын зүгээс дараагийн доогийн таны дуртай дууг явуулаарай гэсэн та ямар дуу сонсгоо хэлж болох вэ? Маш баярласан гэдэг. Мм. За ойлголаа. Төглөөгд өнөх юм чи танд хандаа хандаж хэлэх үү байгаа болоо. За хандаа маш их хайртай шүү. За өргөлж бай хадаад энэ төсөл бол. Ороод дэх төрөлд байрлаж авчихсан гэх юм. За, тэгэлгүй яхав. Хоёрын амьдралд өөр хорвогийн хамгийн сайн сайхан бүхнийг үсэй. Амьдрал наад жаргалаар дүүрэн ажил үйлсээр өргөж өдөмжтэй байхыг үсэй. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ, баяраа сайхан тэмдэглээрэ та. За, баяж та. Санаараа баярлалаа. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, happy birthday.